Яг үндэ тэр үед бол ерөөс таалагтаагүй. Нуушин. За сайн бацсан уу? Кай ээ. Yeah, Kai. Монгол Kai. Hi Tekwen, өнөөдөр Shangri-La-гийн Charles & Kate дэлгүүр дээрээс та бүхэн мэдчилж байна. Бүтээл бол яг өмнө нэгнийг аймаг хартаг байсан. Яс яа бүтээл. MPTU гэдэг юм fashion show болж байгаа. Тэрэн дээр яг харчаад юм бол зөвхөн тэгээд бүтээл аа. Юм бол инстаграмаар юм бол бичиж танилцсан гэх юм уу? Инстаграмаар юм бичиж аа. Танилцсан байгаа. Хоёр яг тайсны ард таарчсан хамгийн анх. Гэхдээ би биний танихгүй байсан болохоор ингээд үг мөг солиагүй. Тэг хамгийн анх харжсэн тэгэхэд надад айгүй тийм сонин хүн шиг санагдсан. Яг үндэ тэр үед бол ерөөс таалагтаагүй. Тэгээд дараа нь яг мэддэг болоод тэгээд. Инстаграм дээр би нэг бүжгийн бичлэг тавьдаг. Манай хүн бүжгийн миний бүжгийн бичлэгийг үзчихээ тэгээд гой санагдаад миний инстаграм дээр 3 лайк явуулсан байгаа. 300 гэн дээр лайк тавьсан байгаа. Зөвлөлөө би 300 гэн дээр лайк тавьсан байгаа. Тэгээд ер нь бол тэгж юм өрнөжсэн доо. Хамгийн анх ер нь бол инстаграмаар танилцсан. А ер нь мэддэг байсан. Тэгээд мэддэг байж явж явж байгаад манай өнгө надруу бичиж таараа тэгж танилцж байсан. Анхны болцоо Валентина би бол яг болцоонд үржсэн. Тэгээд яг болцоонд өрхөхийн өмнө л 2 хоногийн турш найзуудаасаа болцоонд өрөх үү яах үү гэж асуусан байгаа. Айгүй их бодлох шүү, сайн өргөлдсөн. Ингээл өөртөө итгэхгүй ингээл тэг их чимчээл санаа зовоод тэгж байгаа л болцоонд өрсөн ба 2 сар 14. Тэгээд өөртөө нэг жил явах боллоо. Хоол идсэн, гоё эсэн, амар догдсон, сандарсан. Тэгээд ороож байгаа гоё эсэн. Бараг тэр өдөр би нэг бараг мэдсэн гэж хэлж байна да. Сэтгэлийн хэсэгтэн дуртай. Кай мөр цээжинд нэг дуртай. Тэгээд хүмсгнийх нь ясан дайм дуртай. Яг үйлхээч гэж бол хэлээгүй. Тэгээд гоё ойлгомжтой болсон. Сөн тэгээд чи надтай үйлхээч. Хойло үлхий биш ээ. Үлхий. Аа. Тийч юус хэллэг үлтэй зүгээр тэгэл. Гой байгаа. Нэгнийг ойлгоод нэгэндээ сайн болгоо. Гэсэн дэ. Тэхгүй тэгэл очицгүй. Хойло үлхий. Аяг ингэж яхад хойло үлхий аа. Оо тэгэл одоо чинь их амар тэгж үерхэм үерхийг гэдгүү юм шиг аа. Гэхээ болцсон юм шүү. Тэгэл ер нь 2 сарын 14-нөөс хаш өдр болгон уулзаал тэгэл ер нь байж энэ да. Гайхамшиг. Улаан. Бусдын хацнаас харамлал шүү дээ мэдээч. Зөндөө харамлал нөө. Намаач ч харамлалдаг бах. Тэгж хариулсан гэдэг ихтэй байна. Үгүй, ерөөсөө харамлалдаг. Хараасай л гэж боддөг. Түрк явсан мөч. Түрк битүүр хамт аялсан байгаа. Тэгэхэд л манай аймаг баяртайс. Гой юм. Гой анх далаа малаа хаасч манал битээ. Манай өмнө далаа хаасчихсан. Би л юу баярлах гэж явсан л да яг үнийг хэлэхэд гойлсаа. Тэгээд яг тэгэл гадаадад хосоогоо ч юм уу те. Найз охин доо цуг явна гэдэг бол бас гой. Тэвэгээ биелүүлсэн гэсэн байгаа. Баярлуулсан хэл ер нь би нэгэ дандаа л баярлуулдаг ш бит хоёр. Ер нь бэлгэсэлт айгуу солилцсон. Тэгээд хамгийн их баярлуулсан нь одоо юу исэн юм бол тоо төрсөн өдрөр нь байсан юм болов. Хайр бол яг л жимс аа. Монголд урагдгүй чэри жимс мэт байдаг. Хаанаас ч олддгүй ховор ганц л байдаг юм. Аа, цорын ганц. Дэлгэрүүлээд нийлүүлээд базуул нэг дэлхийн цүм. Аа. Цүмийн галтуул. Сасны туяар туссан галын дүл. Хай. Яг үнэхээр Кайтай уулзахаас өмнө болохоор би нэг арай өөрөөр боддог. Одоо
хамт байх үедээ бас нэг өөрөөр боддог болсон. Тэгээд нэг юугтэн кайтай хамт байснаас шиг ингээд миний өмнө нь харж ирсэн юм одоо бол ингээд шал өөрөөр харагддаг болсон. Тэгэхээр нэг юм харин яг тийм юм гэж хэлэх айгүй боломжгүй юм шиг байна. Тэгээ одоо яг миний ойлгож байгаагаар бол ингээд би өөрөө ингээд ерөөс хүсээгүй байхад ч юм уу ямар ч хүчлээгүй байхад л тэр хүн рүү ингээд хамаг сайхан юм ундраад байгааг хэлдэм болов. Хайч бэйб. Чи бол миний сайн дээр туссан галын дүлэн дээр дүлний нэг дүл. Ингээд хүн ерөөсөө төсөөлөөгүй хүн ингээд амьдралд ороод ирдэг тийм юм болсон яг миний хувьд. Тэгээд ямар ч бүх миний бүх үнцгийг, бүх бодлыг, мэдрэмжийг бүгднийг өөрчилж чадсан хүн. Тийм болохоор маш хайртай шүү. Чи хизээ хаа нөхчихлээ аа. Би ч юм хэлсэн шүү дээ. Бүгдийг нөхсөн гэсэн бүх. Бүх юм үзье гэсэн. Чат мат. Өмнө хэдэн жил 2 3 жилийн үе чат. Бүгдийг нь үзье гэсэн. Аим байгаа шүү дээ. Би бол тэгвч би бол зүг хараа л. Бүх юм үзье. Зог ин хавчаал зог ин үзчихэл аа за за за. Итгэж жоох. Итгэлцэл. Аа, гуу. Эмрээд цаар харж маа л яа. Дандаа гоё бэлэг үүд чи тэ. Юу гэж муухай бэлэг авч тэ. PlayStation утахгүй өгч байгаа. Би мэдхгүй. Би бол мэдхгүй юм байна. Манай хүн мэд. Энэ арай. Энэ бол жингийн асуудал болохгүй. Бүгд улсын юм яригдчих юм аа болохгүй. Эмхтэн хүн, эмхтэн хүн яагаад ихтэй хаан Instagram, Facebook-ийг мэдээд, ихтэй нь яагаад мэдхгүй байгаа. Мэдлээ, мэдлээ. Энэ бол яалч феминизм, феминист үзэл байгаа байхгүй. Аа, тэгээд. За. Яг би бол нэг нугаа таадаг юм байдаг шүү. Ой, надад шисэн байхгүй шүү. Гүү. Тим. Хаслгүй байх юм шиг. Жайтав, жайлтж, хадчихлаа гэж. Юунд хэвчээ би л болоод байна шүү дээ. Яг новшин залуу би бол тийм мэднэ аа. Тийм шүү дээ. Уурлаа. Уурлаа. Тийм. Энэ тийм амар. Нэг амар сүртэй бодлоо. Ууч худлаа ярьсан юм шүү. Би сэтгэлд бодлоо. Миний гол яг тийм л нэг PC мэсэ тоглож байхдаа л бодлоо яг гэртэ унтж ийн гэж байхдаа яг PC тоглож байхдаа бичээ барьчих тийм үү PC тоглож байхдаа ингээд яг залгангууч шууд оронд байгаа юм шиг муудэнд байгаа л тэгэл PC нь онжсэн юм байна тийм л юмсан хоноогүй зүгээр л бараг л хонсон 6-аас хойш гараагүй бол хоноогүй тэгэхээр энэ бол хам авд надад тийм ноцтой юм байхгүй мэн үү хэлээч үнэ Хилээш одоо хэл одоо өнгөс одоо хэл тийм гэсэн өнгөс хэл хэл би нэг машинтай нөгөө нэг шүргэлтчээ зэрэгэ хутлаарсан миний хоо тэгвэл би бас тэгэл за ингээд нийт Монголын хосуудаа Монголын нийт хосуудаа тэгэл балент гигэн хайрын балентины баярын төргий тэгэл аж жаргал сайн сайн бүхэн өсөж ирж байна тэгэл Төс Валентин гоё төгөл. Манай залуучууд маань ч гэсэн гоё төгөллөөрэ. Тэгээд үчиг сайхан өнгөрүүлээрэ. Чи хосгүй байсан ч гэсэн өөрийнхөө хосыг заавал олоорэ. Олоорэ. Валентинаа хостой болох магадлал 100% байдаг шүү. Болцоо зоригтой байгаарэ. Зоригтой байгаарэ. Болцоонд өгч байгаа бол заавал өгөөрэ.